Чин өглөө уулан дээр гараа жимс түгээр хүн бай. Чин өглөө уулан дээр гараа жимс түгээр хүн бай. Чин өглөө уулан дээр гараа жимс түгээр хүн бай. Ногоохон өнгийн алан бай. Чин уулан дээр гараа жимс түгээр хүн бай. Ногоохон өнгийн алан бай. Ногоохон. Сайн байцгаана уу хүүхдүүдээ, намайг Од гэдэг. Би 5 настай. Сайн байна уу, найзуудаа? Намайг Муужгай гэдэг. Би хэдэн настай? 3 настай юм уу? Би 3 настай юм байна. <laughs> Хүй. Намайг Одтой өдөр гэдэг энэ гоё нэвтрүүлэгтээ оруулсанд баярлалаа, Одгэрлээ. Үгээрээ. Найзаа. Яасан. Би заавал би л ганцаараа чиний нэвтрүүлэгт орсон уу? Үгүй. Өөр амьтад орсон юм, өөр найзууд чинь? Орсон шүү дээ. Хэн хэн? Тэгээд хүн тэгээд нэгт хүн шүү. Нэгт Жаргал, нэгт хоёрт заяа. Юу лээ, Туулай. Гуравт юу лээ, гуравт нөгөө гуравт юу лээ чи орж. Тийм үү? Аа, за. Энэ Өнхрүүш ястаа худалч юм аа. Өнхрүүш би Одтой өдөр нэвтрүүлэгт орсон гэдээс надад худлаа хийсэн биш тэгвэл тий. Тэр орсон шүү дээ. Би худлаа ярьж. Тэгээд Өнхрүүш орсон. Аа, Өнхрүүш бас орсон юм уу? Тийм шүү дээ. <laughs> Өө, тэгвэл Өнхрүүш хөөрхий үнэн хэлсэн биш үү тий? Хүүхдүүдээ. Тэгэхдээ бүгдээрээ тэгэхдээ та мэдчих мэдэх үү? Аа? Та мэдэх үү? Тоо. Мм. Тоо гэж юу юм? Ингээд юм үтнээ зурдаг тоо. Аа, мэднэ мэднэ. Би тоо харсан ш нэрээ. Эртээ би ингээд гадаа тоглож байсан чи тэнгэр дээр тоо яваал. Тэгээд зүүдэлсэн байх даа. Нүгөө нээрээ. Тэгээд тэр тооноос бороо ороод байсан шүү дээ. Аа? Яасан? Худлаа ярьсан уу чамайг. Чи ямар аймар гардаг юм бэ над руу. Би чамайг ингээ хараад байгаа юм чинь ичээд байна шүү дээ. Ой, тэр тооноос бороо ордог юм уу? Тооноос бороо ордог гэж байхгүй шүү дээ. Одоо. Тийм үү? Тэгээд тэр бороо юунаас ордог юм? Бороо тэнгэрээс Аа. ордог. Цахилгаан цахидаг. Цахилгаан ингээд хүмүүс ингээд нөөгдгөө захиан ингээд Ончих юм уу? Цахилгаан цахилдаг ш. Тэр цахилгаан чинь тэгээд өвдөх үү? Өвдөн ш. Аймар өвдөх үү? Өвдөхгүй ш. Тийм үү? Тэгэл би цахилгаантай өмд өмсдөггүй байхгүй юу? Өвдөх байх гэж бодоод. Цахилгаантай цамц ч өмсдөггүй. Цахилгаантай цамц чинь зүгээр л нэг химийн зүгээр л нэг цамц байхгүй да. Аа. Тэгээд тэгвэл тэр цахилгаантай цамцны цахилгааны тэнгэрээс хийдэг юм уу? Ой. Би буруу яриад байна уу? Би чамд тоо үсэг зааж өгье. <laughs> Аа, тоо гэдэг чинь үсэг юм уу? Аа. За. Оо, за за. Хараарай. Ингээд. Аа. Вау. Мяу. Мяу. Ямар гоё бэ? Ой. Чамд энийг хэн зааж өгсөн юм? Би өөрөө сурсан. Хөөх. Чи ёстой тэгвэл мундаг юм байна дөө. Вау. Хөөе найзаа. Яасан. Би унтахынхаа өмнө үлгэр яриулах дуртай шүү дээ. Чи үлгэр яриулах дуртай юу? Дуртай шүү дээ. Тийм үү? Гэхдээ одоо унтах юм чи ярихгүй тий. Аа. Хөөе. Яасан. Чи заавал Одгэрлээ. Би чамаас нэг юм асуучвал чи хариулах уу? Хариулна. За, тэгвэл чи хариулна шүү заа юу. Чи Бобби, тэгээд Бүжин, Өнхрүүш, Жаргал бид эдийн хэнд нь илүү сайн найз юм? Бүгдээрээ сайн найз. Тийм үү? Ястаа гоё. Би чиний хамгийн сайн найз мөн үү? Тийм үү? Ёстой гоё. Чи бол миний хамгийн сайн найз. Одгэрэл бол миний хамгийн сайн найз. Тэгээд би Одгэрэлтэй гоё тоглох дуртай. Өдөр болгон би Одгэрэлтэй тоглох тий. Ёстой гоё. Бобби, чи хараа биз. Би л хамгийн сайн найз гэж байгаа үстэй би. Өнхрүүшээ чи биш шүү би. Буруу хэлсэн үү? Зүгээр л тэг. Өнхрүүш сонсчих юм бол гомдох юм болов уу? Аа, гомдох ах та. Тэгээ штэ. За, өнхрүүшээ би тоглосон юм өө. Би та нартай дандаа тоглодог штэ. Тэгэхээр намайг бас ойлгож байгаа тий. Өнхрүүш, Бобби, Жаргал бүгдээрээ л хоёулангийнх нь сайн найзууд тий. Би чамд алин зурж үзүүлэх үү? За тэг. Вау. Мяу, ямар гоё юм бэ. Үгүй юу? Одгэрлээ. Яасан? Би нэг юм ойлгохгүй байгаа шүү дээ. Юу? Энэ хүүхдүүд сургуульдаа явах дуртай гэдэг сургууль ямар хэрэгтэй? Сургууль бол тоо үсэг зааж өгдөг сургууль байхгүй юу? Аа, тэгвэл цэцэрлэгээс гоё юу? Гоё ш. Тийм үү? Гоё юм дурал. Би тэгвэл цэцэрлэгтээ яваад цэцэрлэгээ төгсгөөрөө сургуульд орох болов уу? Сургуульд орно ш. Том болохоор. Тийм үү? Тийм. Тэгвэл хоёулаа хамт явна шүү заа юу? За. Би гоё цүнхээ үүрээд л тэгэл хоёулаа гоё ла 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 гэ гоё сургуульдаа гоё цуг яваал тий. Аа. Надаа уг нэг тустай цэцэрлэг байгаа ш. Чиний өөрийн цэцэрлэг юм уу? Вау, ямар гоё юм бэ? Цэцэрлэг байгаа ш. Ямар гоё юм бэ? Ой, ой, ой. Тэгвэл цэцэрлэг чинь хоёулаа тоглож шүү заа юу? Аа. Танайх ч ёстой гоё юм ба тий. Йоо. Хөөе. Яасан? Найзаа. Яасан? Энэ гацуурыг чинь хээ би авч болох уу? Би чамд гацуур хийж хүү. Болох юм уу? Болно штэ. Би ямар гацуур хийж өгөх хүн биш юм уу ямар? Тийм штэ нэрээ. Одоо гэрлээ. Яасан? Хэрвээ миний тусламж хэрэгтэй бол чи надаас найзаа надад туслаарай гэд хэлж байгаарай заа юу? Би сайн найз чинь юм чинь чамд үргэлж туслана тийм ээ? Гэхдээ Одгэрлээ. Яасан? Хэрвээ намайг буруу зүйл хийгээд байх юм бол чи буруу зүйл хийгээд байна гэд миний буруу зүйл хийснийг засаж залруулаарай заа юу? За. Гэхдээ Боббид битгий хэлээрэй. Бобби чинь намайг буруу зүйл хийчлээ гэвэл тоглоод инээнэ шүү дээ. Боббийн хоёр. Тий. Бобби ч хөөрхөн шүү. Бобби нэг яс зуухаараа тоглохоо мартчихдаг шүү дээ. Тэгсэн мөртлөө бөмбөг шидэхээр бөмбөгний араас гүйгээд байдаг шүү дээ. Тэрний үлгэр нь байгаа штэ үгүй. Тийм үү? Үлгэр нь байгаа. Бөмбөгөөр тоглох тийм гоё юм байх та. Гоё шүү. Чи ингээд залах уу? Залах уу? Залах уу? Би унтаал явах дуртай шүү дээ. Одоо ч Ингээл унтах чинь гоё шүү дээ. Чи дахиад л хэлчихлээ. Тэгээл гоё. Би чамд цай хийж өгөх үү? Оо тэгэж. Би ч цайнд дуртай. Би сүүнд ёстой дуртай. Чи надад сүү чамд сүү байгаа юу? Байгаа. Оо. Би сүү ууя л та тэгвэл тий. За. Би чамд шөөс өгье. Үгүй би шөөс биш ээ би сүү уумаар байна. Миний ам цангаа сүү долоомоор байна. Танайд сүү байгаа юу найзаа? Байгаа шүү. Оо ямар гоё юм бэ. Би сүү долоондоо ёстой дуртай шүү. За. Ваа болцсон уу? За, за. Ням ням ням. Алло, дахиад. Юу вэ? Ямар сонин сүү вэ? Дахиад. Юу вэ? Юу вэ найзаа? Мяу. Вау! Мяу! Юу байсан бэ найзаа? Миний ам сонин болоод ой тэ Миний ам сонин болоод ах юм. Би Оо, чи надад нимпэг уулгачих юм уу? Үү? Чи яаж байгаа юм бэ? Чи ястаа сахилгагүй юм ба. Болио найзаа. Чи яг над шиг ваа. Ёстой хөгжилтэй байлаа шүү. Яаж нэ? Яаж нэ чи? Вау! Би чамайг Бобби хэлнэ шүү. Бобби. Би лимон. Би лимон. Өөр инээдэр чиглээ. Би амаа долоохгүй. Маа хамар сууж орлоо. Чи одоо захилгагүй юм аа. Яа, хөгжилтэй байсан шүү. Одоо ирлээ. Мань хайд. За. Юуны мах байсан бэ? Ямар гоё мах вэ? Одоо ирлээ. Сүү хийж байгаа, жинхэнэ сүү хийж байгаа. Чи ч ёстой ажилласан юм а. Чи ингээ хоол хий хаанаас хийгээ сурчихсан? Найзаа. Яасан? Чи хоол хаанаас хийж сурсан? Хэзээ сурсан? Зүгээр л ээжээс сурсан. Ээж нь зааж өгсөн юм уу? Хөөх ямар гоё юм бэ? Хөөе, одоо ирлээ. Хоёулаа сайн найзууд те. Тэгвэл би чамд хааяа худлаа хэлж болох уу? Болохгүй шүү дээ. Сайн найзууд юм чинь би чамд хааяа худлаа хэлчихье л да. За маа. Гоё нэмэгтэй хоол. Үгүй. Чи нэмэгтэй гэсэн. Чи яг надад нэмэг өгөх гэж байна. Үгүй. Би чамайг мэдсэн дээ. Мэ энийгээ мэ энийгээ. Чи нэмэг нуугаад байна уу? Окей энийгээ. За. Чамд тийм сайхан байгаа мó? Чамд тийм хөгжилтэй байгаа мó? Би нэмгэнд дургүй штэ. Бали бали бали. Чи яг жоо хөгжих юм байна. Па па. Би нэмгэнд дургүй гээд па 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 па. Па па. Болъё найз. А тэгэхээр ингээд байвал би чамтай муудаа. Чи яасан сахилгагүй юм бэ? Боли би чамтай муудлаа. Коко. Би чамтай муудлаа. На. Боли. Би чамд мах авахгүй мүү? Чи яасан муухай дээрлэхгүй юм бэ? Би Би чамд энийг өгөөд. Аа, наад чи гоё амттай шүү. Бүр ядарчлаа. Би ерөөсөө өнөөдөр эрт унтнаа. За. Өнөөдөр би зөндөө их тоглолчлоо. Йоо яа, болилтоо. Чи яагаад ийм сахилгагүй юм бэ? Би чи надаас илүү сахилгагүй юм байна. Намайг дандаа сахилгагүй гэж бүгд надтай намайг загнаад байдаг шүү дээ. Чи ёстой сахилгагүй гэдэг. Чи болилтоо ямар хэцүү юм бэ? Чи яг над шиг сахилгагүй юм аа. Үгүй чи бүр над чи надаас илүү сахилгагүй би чамтай дахин тоглохгүй. Би тэгвэл гоох уу? Тэг. Чи яагаад ярвахгүй байгаа? На? Дахиад. Мэ. Ма. Хүй, нээрээ од гэрлээ. Би чамаас зөндөө юм асууна гэж бодсон чи дандаа намайг мартуулчих юм. Хүй, од гэрлээ. Мэн юм. Аа. Яг мөн үү? За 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 балаа. Би тийм мэдэрхий биш. Хүй, нээрээ. Хүй, би чамаас дахиад юм асуучих уу? Энэ үлгэр дээр биш дээ найзаа. Үлгэр дээр муур хулганыг иддэг гэж гараад ах юм. Тэгэж болохгүй тий. Би тэгэхээр чи нөгөө нэг хулгана найзаагаа идэж болохгүй үстэй. Хулгана бид хоёр чинь найз шүү дээ тий. Тий. Нээрээ чи дараа нь хулганыг дуудаж нэвтрүүлэгтээ оруулаач найзаа. Хулган чи өөр гоё байгаа. Би тэгвэл хэлчихнэ заа юу. Манай од гэрэл чамайг нэвтрүүлэгт оруулъя гэж тэгж билээ гэ заа юу. Гэхдээ чи аманд нь дахиж нэмбэг хийхгүй шүү. Нэмбэг хийнэ. Үгүй. Тийм. Хөөе, найзуудаа. Энэ од гэрлийг та нар. Сайн охин гэж бодож байна уу? Энэ Одгэрэл чинь ёстой сахилгагүй надаас илүү. Энэ Одгэрэл надаас илүү сахилга. Зундаа сахилгагүй Одгэрэл. Би Одгэрлийг томоотой гэж бодсон чинь ёстой сахилгагүй юм байлээ. Та нар Одгэрэлтэй бас за больё, за больё. За чи томоотой сайхан. За больё, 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 больё. Чи ч бас за больё, за больё, больё, больё. Ой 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 ой. Ой. Би уул нь өнөөдөр харайд Бобитой ноцолдоно гэж бодож байсан. Бобитой ноцолдох надад чадал үлдсэнгүй шүү. Йоо ёо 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 ёо. Ёстой инээдтэй юм нээрээ. Йоо. Сонин шүү нээрээ. Яагаад? Аа? Яагаад? Муужгайнууд дандаа л ноолуулдаг шүү дээ. Ноолуулаад байдаг, ноолуулаад байдаг. Гоё ч юм уу. Тэгээд л муурнууд дандаа бяцхан хүүхдүүдэд ноолуулаад байдаг мөртлөө нэг ч удаа гомдолдоггүй. Тэ? Гоё байдаг болохоор гомдолдоггүй юм байна шүү дээ, тэ? Хүүхдүүдээ та нар ч гэсэн муужгайтайгаа сайн тоглож байгаарай заа юу. Хэрвээ муурыг муур чинь гомдоод байвал сайн ноолоод байгаарай заа юу. Тэгэхээр уур нь арилчихна тэ. Чи сая уурсан шүү. Хүй. Уурсан уу? Миний гэхдээ ба за за би дахиж тийм яртай. Хүй, нээрээ би чамаас нэг юм дахиад нэг юм асуучих уу? За. Надад яагаад дандаа асуух юмнууд их гарч ирээд идэм бол дандаа л юм асуумаар санагдаад идэв. Асуучих уу? Хүй, Одгэрлээ. Яасан? Чи миний сайн найз юм чинь би хааяа чиний юмыг дураараа аваад явж болох уу? Болохгүй. Аа? Болохгүй. Болохгүй боо. Болохгүй. Чи ямар шийдэмгий хэлж байгаа юм? Нээрээ болохгүй гэж үү? Болохгүй. Аа, худлаагаасаа тоглоод. Аа? Хэлсэн шүү. Нээрээ байх та. Ман чау. Ой. За тэгвэл болохгүй мэн. Хичнээн найз ч гэсэн бусдынхаа юмыг авч болохгүй мэн те. Аа яг асуулаа. За би энэ хаал. Хөөе, Одгэрлээ яагаад би чиний юмыг дураараа авч бол Ой, би чамаас дахиад нэг юм асууя. Би яагаад чиний юмыг дураараа авч явж болохгүй бол? Чи надад тайлбарлаад өг дөө. Чи стол сони юм аа. Миний бүр инээд хүрээд чи намайг бол гэлээ дээ. Тэгсэн чинь миний инээд хүрээд. Хөөе, Одгэрлээ. Яасан? Чи надад хэлээд өг л дөө. Юу? Хэрвээ би чиний юмыг дураараа авч болохгүй гэвэл яагаад гэдгийг хэлээд өг. Хэрвээ тэгэхгүй бол би чиний юмыг чи дураараа аваад явчвал яах юм? Хамаагүй аваад явъя. Аваад явж болох юм уу? Болно. Нээрээ юу? Болно. Тэгвэл би дараа жил өгж болох юм уу? Та хоёр бэлэн үү? Бэлэн. Бэлээ. За эхэлье. За, хоёулаа одоо нээрээ төгсгөлээ биш дээ за. Тийм. Йоо, өнөөдөр ч ёстой тоглоогүйгээрээ тоглолоо шүү. Ёстой хөгжилтэй байлаа. <laughs> Хөөе, Одгэрлээ чи дараа намайг бас дахиад энэ нэвтрүүлэгтээ уриарай заа юу? Хөөе нээрээ би чамд ганцхан цэцэг зурж үзэх үү? Хоёулаа юу? Нэвтрүүлгээ дуусгачаа дараа нь зураг зуръя. За, найзуудаа. Ганц зуръя. За тэг. Тэгвэл би дуусгачих нэвтрүүлгийг чинь. Найзуудаа өнөөдөр одтой өдөр нэвтэр Чимээгүй гэж хэлсэн шүү. За за. За одоо чиний айл. Юм зурдна. За чи одоо найзуудаа хандаж хэлээрэй. Гар нуруу шууд байгаа. Гараа аваа шүдэ аваа. Ингэж хандж болд юм уу? Болно. Тэгээд найзуудаа одтой өдөр гэдэг энэ хөөрхөн блогийг цааш нь үргэлжлүүлж үзэж байгаарай. Чи өөрөө блог гэдэггүй шүү дээ. Блог. А блог гэдэг юм. Энэ хөөрхөн блогийг цааш нь шеэрлээд үзээрэй. Тэгээд бас өдөр болгон сонирхолтой найзууд маань оролцох юм байна шүү. Тийм ээ найзаа. Дараа нь чи хэнийг дуудах гэж байгаа? Дараа нь бүх найзуудаа дуудана. Ой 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 ой, багтах юм уу? Багтах байх. Танай эхнүүдэд багтах юм уу? Багтах байх та. Багтах байх та. Би тэгвэл дараа нь хэнийг дуудчих уу? Хэнийг дуудах уу, найзаа? Өөрөө л мэдээч. За. За, тэгвэл найзуудаа чи ингэхэд ажлаа дуусгаач. Надаар их яриулаад байх юм. За. За, дуусгая. За. За. 1 2 3. За. Нэвтрүүлгээ сайн үзэж явсанд баярлалаа хүүхдүүдээ. Гар нүрээ угаагаад шүд амаа угаагаад ороо засаад яг одоо нэвтрүүлгийг үргэлжлэн хийнэ. Өдөр болгон энэ нэвтрүүлгээ үзэж байгаарай, тийм ээ, найзуудаа. Аха. Одтой өдөр нэвтрүүлэг маань өндөрлөж байна, дуусч байна. Дараагийн дугаараар дахин уулзатлаа. Чи их ярьж чад, би ярьж чаддаггүй юм уу? Аа за, одоо чи яар. Гар нүрээ угаагаад ням багтаарыг устгаарай. Тэгэхдээ гараа сайтар угаа. Би гурвуулаа та бүгдэд гараа яаж угаахыг зааж өгье. Эхлээд ингээд Ой ой ой, дуусгая л да, гоё л да. Дараа манай дараагийн нэвтрүүлгээр гараа угаах зааж өгье. За ингэ. Би бол гараа ингээд угаачдээ шүү дээ. Ням ням ням. Ингэж угааж болов шүү дээ. Ингэ. Хүүхдүүдээ, та нар залхуураад байвал над шиг ингээд ням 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 ням. Тэгээ ингэж байгаа заа. Ой. Өө, тийм үү? Заавал ингэж угаах юм. За ингэ. За. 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 За одоо ингэ. Ой ой ой. За. Би чамд адилхан даа гэж шүү дээ. Ингэ. Гараа ингэ. За. За ингэ санаж байгаа шүү. За маа. За. За ингээд ингэ. Болж байна. Нөгөө гарыгаа. Оо, биш. За, найзуудаа, гараа угаагаад унтаарай. Ингээд. За. За за зайлаа. Зайл ингэ. Зайлаач. За. Ой, за. За за. Маа за. Майн энэ бэ. Оо, оо, зөө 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 зөө. За за. Баяртай, найзуудаа. Би дараа тэгвэл та нар дээр Бобиг дуудаж авчруулнаа. Одтой өдөр дараагийн блогоороо та нар Бобитой уулзаарай. Бобиг дуудсан шүү, Одгэрлээ. Болох юм уу? Чи хэнийг дуудах гэсэн юм? Бобиг дуудах. Бобиг дуудчих болно тий? За, шинэ жил нээрээ удахгүй болох гэж байгаа юм биш. Та нарт шинэ жилийн баярын мэндийг хүргэе. Магадгүй би шинэ жилээс өмнө та нартай уулзахгүй байж магадгүй. Хүрээд ирээ, хүрээд ирээ. Яа яа. Чи ястаа ядаргаатай юм аа. Чи нааш. Хоёулаа ноцолтыг. Яа яа. Ингээд чамайг. Ястаа гоё шүү. Маш маш ингээд маш ингээд. Хой, чи намайг эрхлүүлээч. Би муучгаа юм чи эрхэлмээр байна шүү дээ. За, эрхлүүлээрэй. Ваа гоё. Ваа. Илээд. Ваа зү. Ваа, миний сүүлийг бас илээрэй. Би эрхлэх дуртай юм чинь. Ваа, надад массаж хийгээрэй, Одгэрлээ. За. Ваа зү. Ваа зү. Яй. Жоохон зөөлөн. Вай. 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 Гоё байна гэхдээ. Миний сүүлийг жоохон бариад өгөөч найзаа. Ястаа хөөрхөн сүүл шүү. Би сүүлэндээ хайртай. Миний сүүл бол хамгийн гоё сүүл. Сүүлийг өвдөх дургүй юм уу? Оо, би сүүлэндээ хайртай. Миний гоё сүүл. Яа яа. Яа болио. Миний сүүлнээс гоё сүүл энэ хорвоод байхгүй дээ. Ямар ч амьтанд миний сүүл шиг гоё сүүл байхгүй дээ. Ястаа гоё. Вай. Хүрээд. Даашаа хүрээд. Вай. Туслаарай! Вай! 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 Яа! За чигээ явъя. Нам намайг татаад! Хүрээд.. Тоогоорой. Энийг битгий тоогоорой. Сахилахгүй шүү. Энэ жоохон тэнэг шүү. Битгий тоогоорой. Би сонссон шүү. Чи яагаад намайг муулаад байгаа юм бэ, найзаа? Энэ жоохон тэнэг шүү. Жоохон тэнэг.